бүх урамшууллыг Ultima Business төлдөг Business Split токеныг танилцуулж байна. BSP токеныг хаана ашиглах вэ? VIP Split ба Unity Split-тай мөн адил BSP токен нь Ultima-гийн Splitting-д оролцдог. Splitting нь Smart Wallet-д стандарт дүрмийн дагуу явагддаг. Хэрэглэгчид хэдий ч нэг BSP байна, төдий ч нэг Ultima-гаар хүртэх боломжит урамшууллын хэмжээ нь өндөр байна. BSP токены холдингийн төлөөх урамшууллын хүчлтийг өдөр бүр гаргаж болно. Ингэхдээ аливаа орох ба гарах үйлгээ нь BSP токены насыг тэгэлдэг. BSP токены сплитингийг яаж ихрүүлэх вэ? Эхлээд BSP-г дашбордоос гаргаж авах хэрэгтэй. Үүний тулд Ultima Business сайтын хувийн танхимын зүүн талын цэсээс Payouts хэсгийг сонгоно. BSP-ийн дансыг сонгоно. Үүний дараа Next Step дээр товшно. Нэгдсэн цонхонд гаргаж авах гэж буй токены дүн ба хэдвчнийхээ хаягийг оруулах шаардлагатай. Хаягийг Smart Wallet-д хуулах боломжтой. Гаргаж авах токены тоог оруулаад, хуулсан хаягаа буулгаад, Transfer дээр товшно. Үүний дараа нэгдсэн цонхонд та хоёр хүчин зүйлийн баталгаажуулалтын кодыг оруулах шаардлагатай. Google Authenticator API-г нээгээд, API-д хүлээн авсан кодоо зохих талбарт бичнө. Хэрэг та бүх зүйлийг зөв хийсэн бол токенийг гаргаж авах хүсэлт үүсгэсэн тухайн мэдээлэл танд харагдана. Бослоо, та BSP токенийг payout хийлээ. Одоо Smart Wallet-оо нээн үү. Боломжит хөрөнгийн жигсаалтаас BSP-г олоод түүн дээр товшно. Дараа нь Splitting дээр товшно. Одоо таны токенууд Splitting-д бэлэн байгаа эсхийг шалгахын тулд My Business Split Tokens дээр товшно. Таны токенуудын наснаас хамааран танд тэдний төлөв харагдана. Хэрэг токенууд Splitting-д бэлэн болсон бол Ready for Claiming Reward, харин хэрэгтэй хугацаа бодоогүй байгаа бол Claim Reward ба токен бэлэн болох хүртэл үлдсэн хугацаа. Дэлгэцийн зүүн дээд болонд байрлах сум дээр товшоод буцаж очоод хэрэг таны токенууд Splitting-д бэлэн байгаа бол Claim Reward дээр товшно. Тус дэлгэц дээр танд дараах мэдээлэл боломжтой байна. My Business Split Tokens. Таны дансанд байгаа BSP токены хэмжээ. Total Supply Business Split Tokens. Блокчейн дэх BSP токены нийт хэмжээ. Daily Reward. BSP-гийн эзэмшигчдийн дунд өдөр тутам хуваарлагдах Ultima токены тоо. Current Block. Блокчейн дэх тухайн үеийн блокийг харуулна. Final Block. Тухайн халвингийн үеийн сүүлийн блокийг харуулна. My Estimated Reward. Урамшууллын багцаалсан хэмжээ. Дараагийн цонхонд та шалгах тэмдэг тавьж, Confirm дээр товшиж, Splitting-ийг баталгаажуулах ёстой. Боллоо, та урамшууллын хүсэлтийг амжилттай гаргалаа. Боломжит хөрөнгийн жигсаалтаас Ultima дээр товшиж, авсан урамшууллаа харах боломжтой. Манай заврын төгсөл хэсэгт бүтээгтүнтэй ажиллахдаа мэдэх хэрэгтэй Splitting-ийн дүрмүүдийг танилцуулж байна. BSP токены аливаа орох ба гарах гүйлгээ нь бүх токены насыг тэглэнэ. Таны хэдвчэнд өөрөөр хугацаанд орсон BSP токен байгаа бол урамшууллыг мөн өөрөөр хугацаанд авах боломжтой байна. BSP токены доод нас 24 цаг байдаг. Тиймээс та шагналын хүсэлт хилгээж үүний зэрэгцээ үүнд бэлэн биш буюу 24 цагаас бага настай токентой байвал эднийг шагнал авахд нийцэн токены хамт тэглэнэ. Splitting-д оролцож шагналын хүсэлт өдөр тутам илгээхээ бүү мартаарай. Амжилт хүсье. Танд асуух зүйл гарвал тусламжийн албанд хандно. Бид танд дуртай яд туслах болно.